театр оролцож байна. За юуны өмнө маш их цав зав муутай байсан ч гэсэн цаг гаргаж ирсэнд баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлгийн маань хугацаа ердөө 40 минут. Ердөө 40 гэдэг учир нь бол хотын асуудал өөрөө том асуудал болгоно, маш олон асуудалтай. Тэгэхээр өмнөдгөл оршил яриад яг шууд асуултаас эхлэе гэж бодож байна. Өнөөдөр нийслэлчүүдийн дунд хамгийн их яригдж байгаа асуудал бол за ердөө хэдэн хоног үлдлээ. Тэгс сондгоо яах юм болоо гэдэг л асуулт байгаа. Нэр яах юм? Тэгэх уу одоо 2 сарын 1-ээр энэ ихний нөгөө захирамжийн хугацаа дуусж байгаа. За бид нар бол олон нийтийн дунд бас судалгаа энэ эрэх 7 хоногт хийхээр төлөвлөсөн явж байгаа. Яг уу нэг асуудал байгаа. Тэгс сондоо би заавал одоо нэг тийм одоо хүний өмчлөл хэрхэн талдаад тэгс сондгоогоор хязгаарлах гэдэг зүйл биш. Энэ гол асуудал нь бид нар тэг зөвсөлт рүү очиж байгаа. Эртээд 11 сард тээц 3-4 өдрийн оргил цагийн үеэр нүүрс таталтаа болтууд нэг араа илүү хийцэн. Ихэвчлэн нүүрсийн таталтаа болтууд 4 цагаас 6 цагийн хооронд үүрээр хийгддэг. Тэр өдөр нөгөө бас одоо яасан юм бэ нэг тийм шалтгаанаас болж нүүрсний татаа болтууд өдрийн оргил цагаар 2-3-9-ээс явцсан чинь л таг төгсөл болж байгаа. За ер нь бол нэг юм томоохон аваар ослууд магистраль замууд дээр үсгэр л шууд тэг зөксөлтүүд болоод байгаа. Тэр тэг зөксөлтөөр бид нар маш олон агарын бохирдол цаг зав үрж яах уу? А эсвэл одоо car sharing буюу машина бие биентэйгээ хуваалцаад нэг байгууллагын нэг гэр бүлийнхэн ийм байдлаар явбал илүү одоо бид нар төгжрөл гэдэг энэ айхтар зүйл цаг зав өрөхгүйгээр бид нар энэ хүүтэн сэрүүний үеийг давж туулах юмаа л гэдэг л ийм шийдэл төрсөн. Дээр нь халтрага үүсгэхийн хэрээр хөдөлгөө удаашрдаг. Хөдөлгөө удаашрах хэрээр төгжрлийн юу руугаа явдаг. Нэг ийм зүй тогтолтой байгаа. Тэгээд энэ дээр бид нар бас эрэх 7 хоногт дандаа л ийм нөгөө матриц хөдөлгөөний замын хөдөлгөөний одоо тэр чиглэлээр тодорхой судалгаануудыг хийсний үндсэн дээр эргээд олон нийтэд нэлээд урьдчилж танилцуулъя. Иргэдийн бас бухимдаад байгаа зүйл нь их тулгаж шийдвэр гаргаж байна. Бидний ажил амьдралаа зохицуулах шаардлагатай гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. Зүгээр олон хүмүүс бол энэ нэгэнт ийм одоо нөхцөл байдал хүндрээд байгаа үед бид ингэж явах нь илүүтэй юм уу гэдэг ийм шийдэл байгаа. За дээр нэг ийм байгаа. Би зүгээр тантай өнөөдөр ярилцах чадвар би хоёр хон зүйлийг олон нийтэд хүргэхийг хичээж байгаа. Нэгд нь бид нар сая Улаанбаатар хотын автомын төгсрлийг бууруулах гэр оролтыг орон сууцчлах хуулиар Улаанбаатар хотын автозам дээр явах нийт машины дээд хязгаарыг тогтоосон шийдвэрийг иргэдийн төлөөлөгчдийн урлаар гаргаулах гэж байна. Одоо бид нар 720,000 автомашинтай байна. Улаанбаатар. Өдөрт дунджаар яг оргил ачааллын үед 500,000 автомашин орж байна. За манай 3-р ерөнхий төлөвлөгөөг хийжсэн зөвлөлтийн эрдэмтэд манай Улаанбаатар хотын автозам дээр хамгийн дээдл нь 85,000 автомашин зорчно гэдэг ийм тооцоолоор энэ хотыг хийж өгсөн. Зургийн зурж өгсөн. Харамсалтай нь бид нар сүүлийн 10 жилийн хугацаанд автомашины тоо нэг дахин нэмэгдсэн. 320,000 байжгаад одоо 720,000 болсон. Бид нар сүүлийн 10 жилийн хугацаанд автозамынхаа сүлжээг 25%-аар нэмэгдүүлсэн байгаа. Уг нь зам барьсан байна. Гэвч зам бариад автозамын автомашины төгсрлийг шийдэхгүй гэдэгтэй бол одоо бүгд эвлэрэх ёстой. Энэний оронд бид нар нийтийн тээврийг хөгжүүлэх метроны одоо шин төсөл хөтөлбөрийг энэ жил хэрэгжүүлэхээр бид нар төлөвлөж байна. За та намайг асуулт тавиулахгүй баруун бүгдийг ярьчих гээд байна. Нийтийн тээврийн асуудал руу одоо оръё. За ямар ч үсэн энэ маршрутыг тодорхой болгочих шиг байна л да. За хүмүүс одоо би чинь төөрөх юм байна, яаж явах юм болж одоо тэрийг өрөөсө болий. Хүн болгонд таалагддаг шийдвэр гаргахгүй шүү дээ, тий. Тэгвэл зүгээр судалгаа баталгаа хэр хийгдсэн юм бол гэж бодоод ахгүй юу? Ягаад гэвэл хотын энэ асуудал дээр та саяч бас яриндаа дурдчихлаа. Оо энэ жоохон буруу ийсэн юм байна. Одоо ингэж хийх ёстой, ингэж өөрчлөнө гэдэг юмнаас л хотынхан залхаад ирэхтэй. Тий. Манайд Улаанбаатар хотод хэд хэдэн судалгааны байгууллагууд, мэрэгжлийн байгууллагуудтай болсон юм байна. Би одоо хот дээр бол би ирээд яг 3 сар болж байна. За нэгдүгээр хотод бодлогын судалгааны хүрээлэнтэй болсон. За мөн хажуугар нь замын хөдөлгөөний шуурхай удирдлагын төвгээд байгуулагдтаа болцсон. За энэ сүүлийн үед ашиглагдж байгаа замын хөдөлгөөний трафикийг тооцдог програм хангамжийг ашиглаж замын хөдөлгөөний дундаж хурд аль одоо уулзрууд дээр ирж байгаа оргил цагийн ачаалл энэ төрлийг бүгдийг тооцож гаргадаг ийм програм хангамжийг ашиглаж байгаа. За үүнтэй уялдаад бид нар
замын хөдөлгөөний шуурхай удирдлагын төв, хотын бодлогын судалгааны хүрээлэн нийтийн тээврийн газар гих мэт байгууллагууд сая хамтарч бараг сар хэртээ суулаа. Би өөрөө ч яг дунд нь орж утгалтад суулаа. За ингээд маш олон жил яригдсан нөгөө богны эргэлтүүдийг хийя. Тэгэхгүй болохоор энэ хойтлын зунжингаас нисхүртэл ийм маршрутууд яваад. Тахилтаас шар хот хүртэл маршрутууд яваад. Тийм учраас бид нэгийг ерөөсөө магистрал 5 үндсэн чиглэлийг гаргаж ирье. Нэг нь одоо юу гэдэг вэ? Офицеруудын ордон 5 шар. Нөгөөх нь болохоор нисэх скватрын талбай. Нөгөөх нь одоо 7 буудл скватрын талбай гэдэг. Ингээд яг магистрал 5 шугамудаа гаргаж ирье. Нөгөө хойтол нь болохоор нөгөө шар хад хороол гэдэг ч юм уу ийм шугамудаа гаргаж ирье. Эдгэр дээр нөгөө дараагийн чиглэлүүд нь шууд ирж уйлддаг ийм одоо байдалтай байна. Тэгэхгүй болохоор Улаанбаатар хотын инх таймны өргөн чөлөөн дээр 28 автобусны чиглэл давхцаж байна. Одоогийн явж байгаа юм. Харин тийм гэсэн. Тэгэхээр энэ маань нөгөө урт шугамн дээр чи ингээд энэ талтаа гарцсан 70 автобус төгжрлийн нэг талд гараад нөгөө талд хүлээлт үүсгээд. Тэгэхээр бид нар аль болох богино эргэлтүүдийг хий, нэгдүгээр игнэнүүдэд чөлөөлье гэд. Тэгээд одоо инх таймны өргөн чөлөөн 74 тэмдэг тэмдэглэгээ тавих ажил дуусчихжээ. А одоо ингээд босоо чиглэлдээ Чингэлтэй өргөн чөлөөнөөс урагшаа нэг Чингисийн өргөн чөлөөний чиглэлд нийтдээ нэг 224 тэмдэг тэмдэглэгээ тавьж нэгдүгээр игнэнүүдэд машин зогсоохгүй нийтийн тээврийг одоо хурдтай явуулах. Одоо үндсэндээ бид нар ч бас нэг 1000 шинэ автобустай олчлоо шүү дээ. Сая 600 орж ирж байна. Энэ 600 автобус маань энэ нэг сарын сүүл гэхэд хамгийн сүүл чих нь 2 сарын 2-ны өдөр 50 ширхэг автобус орж ирээд ингээд гүйцэх юм. Энэ бүхэн чинь бол одоо За одоо яг ингээд энэ маршрутаар явж эхлэх энэ гэхгүй ингээл урсгалаараа явчих юм байгаа үсттэй тий. А юу бид нар 1 сарын 20-ны өдрөөс энэ ерөөсөө дугаарыг хязгаарлалт хийсний чинь гол агуулга нь бид нар дугаарыг энэ дугаарыг хязгаарлалттай үед хөдөлгөөний сэрг үед энэ автомашин автобусны богино ирээсүүдийг одоо амжилт хэрэгжүүлж эхэлье. Тэгээ хүн болгонд аппликейшн одоо бас гаргана. Одоо Улаанбаатар хотод шинээр ирсэн хүмүүс байж болно шүү дээ. Тэнгүүд Улаанбаатар хотын нийтийн тээврийн аппликейшнийг татхад одоо ингээд нэг юм улаараад энэ төр сүүлийн аппликейшнууд байгаа. А бид нар энийг араа болсонгүй болгоод яг хэдэн минут та автобус үлээх үү? Та хаанаас хаа өрхөд аль аль чиглэл рүү явах уу гэдэг маш энгийн ойлгомжтой ийм аппликейшн хөгжүүлэлт хийгдэж байгаа. За төлбөр тооцооны системийг ч гэсэн бас шинчлэх ажлууд хийгдэж байгаа. Энэ 1000 төгрөг гэдэг концепт ч уг нь бол хүмүүст хэмнэлттэй зүйл байхгүй юу? Одоо болохоор нэг зорчигтой 500 төгрөг 30 минутын зайтай чиглэж үнгүү шилжиж болно гэж. Гэтэл яг хүн 30 минут шилжихгүй юу те. Тэгэхээр өдөртөө 4 удаа зорчиход 1000 төгрөг гэдэг бол одоогийн төлбөр тооцооны системээс илүү нөгөө хүмүүст ойлгомжтой тийм хоорондын хугацаа хязгаарлахгүйгээр зорчуулах ийм одоо төлбөр тооцооны системийг нэвтрүүлэх гэдэг ингээд яг ажиллаж байна одоо. Энэ нийтийн тээврийн асуудал бол тэгэл эцтэй энэ төгжрэл гэдгийг л сааруулах гэдэг байгаа шүү дээ. 2007 онд анжим их чи юу байсан бэхгүй юу? Манай Улаанбаатарчуудын 60% нь нийтийн тээврээр зорчдог байсан. Одоо өнөөдөр манай Улаанбаатарчуудын 24-өөс 25% нь нийтийн тээврээр зорчиж байгаа. Бараг 50% нь хувийн автомашинаар зорчиж байгаа нь өнөөдрийн бидний одоо төгжрэлийн гол шалтгаан болж байгаа. За тэгээ бид нар төгжрэлийг бууруулах бүх л арга хэрэгслийг одоо хэрэгжүүлэх ийм зорилттой ажиллаж байна. Автобус за урт хугацаанд бол метроны төслийг хэрэгжүүлээгээд сая засгийн газраар шийдвэрээ гаргуулсан. Энэ дөрөвт өдөр иргэдийн төлөөлөгчдийн хурал хуралдаж метроныхоо шийдвэрийг нийслэлийн түвшинд эцэслэн. За ингээд бид нар 2 дугаар сард багтаж олон улсын нээлттэй 2 тендер зарлахыг. Нэг нь метроны EPC нөхцлөөр тендер, нөгөөх нь энэ метро гүйцэтгэгчийг хяналт тавьдаг зөвлөх үйлчилгээний тендер хоёрыг олон улсын нээлттэй тендер зарлана. Өртгийн хувьд бол их өндөр өртгөтэй. JICA-гийн урьдчилан хэзүүгээр 1.3 тэрбум орчим Америк долларын төсөвт өртгөтэй. Олон улсын өрсөлдөөн тендер зарлуул ийм өртгөр хийгднэ гэдгийг JICA дүгнэж өгсөн. Тэгээ энэ дээр бид нар бас нэг 200-аас 300 орчим сая Америк долларынх нь мөнгийг үл нөгөө метроны ирээдүйд бий болох үл хөдлөх хөрөнгө стейшнүүдийг худалдаа үйлчилгээний зорилтоор зарах үйлчлэнийг бид нар өөрсдөө нийслэлийн төсөвдөр жил болгон тавьж явахаар төлөвлөж байгаа. А бид нар нөгөө жил болгон улсын төсөвт нэг 100-аас 200 сая Америк долларыг төвлөрүүлж өгдөг штэ. Тэрийгээ сая засаг дээр төвлөрүүлэхгүй үнийгээ зөвхөн метрондоо зохион зарцуулаа гэдэг ийм эрхээ засгаар шийдүүлсэн.
метрны тухай би дахиад тодруулах асуулт байна. Хоёулаа түгжрэлийнхээ асуудлыг би нэг эцлэх тий. Энэ дэр надад нэг эргэлзээ байгаа тах. Энэ надад гэдэг нь бас иргэдийн дунд байгаа даа. Одоо ингээд хардаа би зүгээр энд төрж өссөн хүний хувь тараад хахад за Ленин клубийн урдт жигтэйхэн том офисын барилгууд баригдчихэна. Гурван галын урдт зөвхөн төвийг яриад штэ. За тэр нөгөө хэрэгдэгсдийн музейн барилга дээр бас тэр хавчин тэр чигэрээ өндөр ингээд нөгөө өмнө нь газраа авсан хүмүүсийн хэдэн 10 одоо 20 30 давхраараа барилга баригдаад ирэхээр төгжрэл чинь дүндээ дүн болчих юм биш үү? Харин тэгээ бид нар биш их тоору дотор одоо барилгын зөвшөөрөл өгсөн 1500 зөвшөөрөл байна. За. Их тоору гэдэг нь та өөрөө мэдж байгаа шүү дээ. Баруун дөрвөн замаас зүүн дөрвөн зам, хойтол нь 32-ын тойрог, уртл нь 1-1 гүй. Энэ 1000 га дотор дахиад ингээд одоо багтаж хинхээ болцсон энэ хот дотор дахиад 1500 барилгын тусгай зөвшөөрлийг өгсөн байна. Тэгэхээр бид нар одоо энэ эргэж барилгын тусгай зөвшөөрөл олгогдсон аж ахуйн нэгжүүдтэй хот байгуулалтынхан бас эргэж уулзалт хилцээрүүд хийх ажлууд явагдах чинь. Сая миний батлуулж авдаг хуулийн бас нэг эрх нь газар олголтыг үндсэндээ одоо энэ нөгөө утаа үйлдвэрлэдэг тэг тэг 7 га газрыг хязгаарлах 6 дүүргийг олголтыг бүр мөсөн зогсоочлоо. Нийслэлийн засаг дарга цаашид газар олголтыг хийвэл зөвхөн дуудлага худалдаагаар олохоор болцлоо. За бид нар одоо энэ жилийн хэрэгжүүлж эхлэх гэж байгаа сэлб дэдүү, баян өшүүд дэдүү рүү энэ их тоороо доторх нэгтрчлийг задлах ийм төлөвлөлтийг энэ 2040 гэдэг ерөхий төлөвлөгөөнд тусгаад явчихна. Тэгэхээр юу штэ. Бид нар мөнгөө төлөөд газар авцсан. Бид нар ямар байшингаа барихаа бид нар өөрсдөө мэдж байна. Мөнгө төгрөгө хийлгэцээ. Хөрөнгө оруулалтаа татсан гэдэг. Гэтэл одоо эн чин нэг олон улсын жишг вэ штэ. Хотынхон төвд одоо юу гэдгийг одоо Лин Санкт Петербург гэтэл одоо тэр Александровский нөгөө нэг колонагаас дэшээ юм барихгүй ийм юм гаргаж болдгоо юм. Эн чин хотынхоо нөгөө нэг уламжлал өв соёл тэр хотын ой санамж гэдэг юм хадгалахад тийм шийдвэр гаргахад бас л хэцүү юу. Харин бид нар бүх юм ерөнхий төлөвлөлтийн дагуу явагдах хэвээр. Би энэ 3 сарын сүүлээр улсын хурл руу Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөгөө танилцуулах гэж байна. Энэ дээр барилгажих бүс, хоригд хязгаарлалтын бүс, барилгын давхраа хүртэл тий бүх давхруудад тооцоод их хурлаар батлуулж хууль болгож авах гэж байгаа. За энэ дээр би бас нэг юм ярив. Бид хэд одоо хот төлөвлөлт гэдэг ойлголт бидний хувьд энэ 30 жилийн хугацаанд маш том алдаа гарсан. Бид өөрсдөө дангаараа хот төлөвлөлтөө хийж ирсэн. Тэгэхээр энэ төлөвлөлтийн алдааг засахын тулд сая би хуулиар Улаанбаатар хотын хот төлөвлөлтийн чиг үүргийг хуулийн этгээдэд шилжүүлж болно гэдэг хууль хийлгэсэн. Өчигдөр бид нэ Японы одоо инженерингийн нэг номерын компани болох Nippon Koi гэдэг компанитай одоо харилцан ойлголцлын санамж чиг зурлаа. За энэ одоо бид нар цаашид хуулийн хүрээнд сонгон шалгуулт хийж энэ мэтлэнгийн дэлхийн хэмжээний хот төлөвлөлтийн компаниудтай хамтарч ажиллах ийм шийдвэр энэ 3 сар гэхэд эцэлж гарна. Тэгэхээр бид монголчууд дангаараа таны хэлдгээр хот төлөвлөлт хийж чадахгүй байгаа шүү дээ. Тийм учраас бид хийж чаддаг хүмүүсээр нь хот төлөвлөлтөө хийлгийа. Тэр хот төлөвлөлтийнхөө хуулийг их хурлаараа батлуулчих. Ингээд хот төлөвлөлтийн хуулийн манаа ч гадны хуулийн этгээд хот төлөвлөлтийн өөр нэгэн хуультай энэний дагуу явъя. Та Вашингтоны нөгөө DC-гийн өндөр каранда шиг бас ярьж байгаа шүү дээ. Тэр чинь яг тэр өндрөөс дээш өндөр барилга байшин барихыг Вашингтон төрөлдсөн байх чинь. Тэгэхээр бид нар яагаад ийм соёл руу шилжиж болохгүй? Яагаад бид нар хотынхоо энэ барилга байшингуудын гадна басаадыг метал юм уу, чулуун эсвэл гоё өнгөлгөөний тоосгоор хийхгүй бол одоо ийм нөгөө нэг маш олон ийм хөөсөн басаатай барилгууд хотын өнгө үзмжийг утаагаад одоо гал тэсвэргүй ийм материалуудаар хийж байгаа. Энийг хүртэл хориглох шийдвэрүүдийг энэ 2040-ийн хүрээнд бид нар оруулахар төлөвлөж байгаа гэдэг юм хэлээ. За. Одоо би метро руу эргээд нэг түрүүн гол юм а ярьсан болохоор нэг жоохон асуугаадах юм. Юурээс метроны тухай яриа одоо гарсан цагаас хойш Монголчуудад дан эргэлзээ гэсэн. Тэр эргэлзээ дандаа батлагдаал байсан. Одоо бол яг засгийн газрын шийдвэр гарцсан тий. Ингээд одоо бол ямар ч үсэн. Тэгтээ эргэлзэх гэдэг муу юм биш л дээ. Тэ мэ? Бид нар та эргэлзээ ер нь айгүй муу юм штэ. Уу бас альваад эргэлзэж чадахгүй. Би бол эргэлздэггүй юм штэ.
Би бол ер нь тэгээд өөрөө нэгэнт л шийдвэр гаргаад хардлагаар хариуцлага хүлээж байгаа бол аливаа асуудлыг дуустал нь л явахыг зорддог. Тийм учраас би энэ метрогаа танд хэлэх үү? Эргэлцэхгүй. Би яагаад эргэлзээд байгаагаа танд хэлэх үү? Өнөөдөр яг энэ метро барих манад тийм мэрэгжлийн боловсон хүчин хаанаа бол гэдэг нэгдүгээр асуумаар байна. За хоёрдугаарт би одоо тэр хүмүүсийн нөхөн гарцаа барьж чадахгүй ээж байж гэдгийг болио. Хоёрдугаарт 2028 онд гэдэг га штэ. Метронд дотор явах юм байна л да бид нар. Тэгвэл эн чинь бид нар ингээд яриагаал хоорондоо хэрэлжсэн чинь яг бид нарт нэг гараан дээр байсан уусууд нэг байтугай нижгээ цугамтай метротой болцсон байна штэ. Бид барихгүй штэ. Та яагаад тэгж бодоод байгаа юм? Үгүй чи монголчууд огт оролцохгүйгээр тэгэл зөвхөн ханах юм уу? Үгүй ядаж ханах хүмүүс нь байна. Бид нар өөрсдийн боловсон хүчин байгаа юу? Бид нар манай засгийн газрын төвшөнд метроор төгсөж сургалтын суусны 4-5 хүн байт юм байна. Бүх яам агентлагуудад байгаа. Тэгэхээр бид нар шүү дээ, бид нар EPC нөхцөл гэдэг нь инженеринг, procurement буюу худалдаа авалт, нөгөө бараа материал худалдаа авалт, тэгээд construction буюу барьж байгуулах энэ бүх нөхцөлийг нэгтгээд олон улсын нээлттэй тендер зарлаж байгаа. Тэгэхээр энэ бол EPC нөхцлөөр бид нар гадны яг ийм хамгийн туршлагатай, хамгийн одоо тоног төхөөрөмж цайтай компаниг сонгож шалгаруулна л гэж ойлгож байна. Аа, түүнийг хянах багийг PMC буюу Project Management Consulting ийм PMC гэд одоо юу гэж зөвлөх үйлчилгээний хяналт тавих багийг бас олон улсын нээлттэй тендер шалгаруул. Өөрөөр хэлбэл барих нь гадны аж ахуй нэгжүүд түүнд хяналт тавьж ажиллах нь мөн яг энэ чиглэлийн туршлагатай аж ахуй нэгжүүд хяналт тавьж явна. За энэ дээр мэдээж хэрэг дотоодын аж ахуй нэгжүүд туслан гүйцэтгчээр орж ажиллах энэ бүх боломжууд нэгдэнэ гэж харж байгаа. За бид нар PMC-гээ дагуулад буюу зөвлөх үйлчилгээний гадны туршлагатай хүмүүсээ дагалдуулж дотооддоо болсон хүчин бэлтгэх ажлууд хийгдэнэ. За үүнээс гадна энэ метро баригдчаад бид шууд энийг ажилуулах тухай ойлголт бас байхгүй. Энэ EPC дотроо бид нар цаашаа жигдрүүлж хүнээ сургаж тодорхой хугацаанд энэ метрог авч явах чиг үүргийг хүртэл бид нар олон улсынхаа нээлттэй тендер дотор оруулж байгаа. Зөвхөн бид нар би нэг олон нийтэд нөгөө яг концепцээ бүтэн танилцуулгаа уучраас эргэлзээ байх шиг байна. Бид нар нэг ихний ээлжинд 17 км л метро барих гэдэг. 17-гийн 11 км нь ил нөгөө багнын суурин дээр явагдана. Хотын төвийн 6.6 км нь түнэл хэлбрээр газар доогоор явагдана. Таныг одоо яг энэ метроны тухай ингэж яхас өгнө бол маш их сурталчилгаа хийгээд засгийн газраас шийдвэр гарсны дараагаар асар их баярсан хүн бол ганхгүй шүү дээ. Тэгэл эн тэнд очилт одоо яг ингэх гэж байгаа юм байна уу? Ашгүй дээ гэж яриад яваад исэн. Ер нь энэ тэр өмнөх тэр тээзүү гаргаж исэн хүмүүс энтертэй багтай энэ талар мэдлэгтэй хүмүүс бол монголчууд бол хамтарч ажиллана үстэ энэ дэр. Яг одоо нийслэлийн засаг даргын захирамжаар тодорхой ажлын хэсэг, тодорхой бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг нөгөө JICA-гийн өрсөн тэзүү гаргасан. Одоо тэр хүрээнд Японы мэрэгчлэтнүүдтэй бас уулзалтыг зохион байгуулж байна. Тий. За дараагийн сэдв ер нь ингээл төрөх шиг авахгүй та чи яарад байгаа. Гэр хорооллын барилга журамд газар чөлөөлт гэж байгаа. Одоо энийг бол дарга нарын үе үеийн дарга нарын толгойн өвчин байсан гэж хэлэхээс илүү ерөөсө хашаатай юутай байгаа хүмүүсийн өөрсдийнх нь толгойн өвчин. 2-3 гэртээ нэг байшантай хідэн ам бүлээрэ хашаанд амьдарч исэн хүмүүс төрүүчийн удаад одоо нөгөө барилга гэр хорооллын барилга журамд ороод хэцүүхэн байж байгаа нь одоо миний хамаатан садан доторч байна. За бид нар юуны өмнө энэ гэр хорооллын барилгажилтаас болоод орон гэргүй болсон тодорхой тооны хүмүүсийн байрны асуудлыг энэ цагаан сарын өмнө шийдэж өгөх гэж байгаа. А за. Тэгээд одоо уулзалт хэлцээрүүд эхэлсэн явж байгаа. Ягаад гэвэл тэр хүмүүс чинь зарим нь 30 хэдэн метр квадраттай байр авна гэсэн бидэрт байгаа нь жишээлбэл 50 хэдтэй ч гэдэм юм тэрний зөрүүг яг уу энэ төргээд. Ягаад гэвэл бид нар өмнөх одоо нийслэлийн удирдлагуудын гаргасан шийдвэрийг бид нөгөө эрх залхамжлалаараа шийтгэл ёстой. Нэг хоёрдугаарт өмнөх тэр барилгажих төслүүд яагаад бүтлгүүцсэн талаар би товчхон танд хэле. Барилгын компаниудад гоё туу цайслаад за энэ гэр орвол энэ хэсгийг та нар орон сууцчвал дахин төлөвлөлтийн сертификат өглөө гэл манайхан чинь тийм нэг
хормын генералын ажилд айгүй сайн шүү. А гítэл тийш шугамд татчих өгөөгүй. Газрын чөлөөлч өгөөгүй. Ипотекийнх нь шийдлэг гаргаж өгөөгүй. Ингээд барилгын компани нөгөө сонгуулийн сурталчилгааны ийм нэг зург авалтанд л ороод тэгээд тэр өдрөө сууд сүртэй экскээ авчираад л хитэ айл майлын ашиг чөлөөлсөн байхгүй. Ямар ч шугам сүлжээ татчих өгөөгүй. Ямар ч газар чөлөөлтийг нь төр оролцож хийгээгүй. Тийм учраас би сая улсын хурлаар гэр оролтыг орон сууцчлуулах Улаанбаатарын төвчрлийг бууруулах нэртэй анхдагч хуулийг батлуулсан. Энэ хуулиар 66% нь дэмжигдсэн тохиолдолд газар чөлөөлтийг нийслэл өөрөө зохион байгуулж бүрэн чөлөөлж хэсэгцлийн ерөнхий төлөвлөгөөний хүрээнд одоо орон сууцны хороол байгуулах ийм одоо нэртэй хууль энэ хууль хэрэгжихээр одоо бид ажлын хэсгээ гарцсан явж байна. Одоо энэ жил бид нар энэ цагаан сарын дараа энэ сэлб дэд төвийн 160 га дээр байгаа 2003 айлтай хилцээр юм. За хилцээр би хідэн санал болгоно. Нэгт нь мөнгөч энэ өгөөд газрыг чи авъя. Эсвэл чамд байр өгье, бэлэн байгаа байр. Эсвэл чамд төрөөсөн мөнгө өгье. Чи төр 12 сар, 24 сар орчин үеийн орон сууцнд одоо ингээд амьдарч гад ирээч. Тэгээ энэ байршил дээр чи бид нар чамд 60 м квадрат байр өгье. За эсвэл чамд нэг давхрын үйлчлэгээний ийм жижиг талбай өгье гэдэг ийм олон хувилбартай хэлцээрүүдийг зохион байгуулсан. Аа, үгүй хаустай би энэ дээр л хаустай амьдмаар байна гэдэг үйл яах юм. Эсвэл хэдэн тэр бумын төлбөр. Хэзээ тэгж хин хаустай гэр оролтод амьдраад байгаа. Үгүй үгүй. Энэ та одоо 12 оны сонгуулийн тарих угаалтын ямыг дахиад энэ ард түмний тарихыг угаах гэдэг юм. Хизээч хизээч гэр ороол дунд инженерийн шугам сүлжээ тавьж өгөө. Холбоо сүлжээ тавиад өгөө гэвэл яг та. Гүй та хард дам даржаад цэвэр бохрыг тавиад өгсөн. Хитэй айл холбогдсон. Шийдээгүй. Чингэлтэй дүүргийн энтэлт бас нэг юм хэсэгчсэн төлөвлөлт хийгээд шугам сүлжээ тавьсан. Одоо тэрний бохрын мөнгийг тушаагаагүй хот энэ бохрынхын зардлыг явах вэ гэж сууж байна. Тэгэхээр би та бүгдийг илүү юмнд прагматик хандаасаа бодтоо хандаасаа манай сөрөг хүчний нэг хідэн залуучууд гэр ороолынхны сүүлчийн өмчийг Нимбатар авах гэж энэ төргээд сонгуулийн сурцлаа эхэлсэн байлээ. Би эргээд одоо яг энэ телевиз үзэж байгаа олон нийтэд хандахад бид орчин цагийн стандартын дагуу хот төлөвлөлтийг хийхээс өөр бидэнд арга байхгүй. Утаа унаарыг шийдэх, гэр ороол авто замын төвчрлийг шийдэх эцсийн шийдлүүл орон сууцны одоо хороолол. Энийг хийх юм бол 6 дэд төв дээр чин дулаан нэрцсэн цэвэр бохрон шийдэгчээд байна. Тэм учраас айлуудад бид нар 12 сар 24 сарын хугацаанд төр нүүгээд өгөөч. Бид нар энтэй холбоотой бүх зардлыг чинь шийдгээд сая иргэдийн хурал дээр зардлуудад шийдвэлцсэн. За. А ингээд 2003 айлыг чөлөөлвөл тэн дээр бид нар нам давхрын дулаан одоо хадгалах ийм одоо зориулттай 12,000 айлын орон сууц барих гэж байгаа. 12,000 айлын орон сууц бариад дуусчвал урдлынх нь 32 төргөөс хоошоо байгаа 5-6 буудал дэмжийн мянгийн дарихийн баруун талын хэсэг айлуудыг бүгдийг 12,000 айл руу нүүлгэн шилжүүлж оруулах. Ингээд бид нар 701 га газрыг чөлөөлж аваад 701 гага 100 100 50 50 гагаар нь барилгын компаниудад бид нар худалдана. Аа ингээд ипотекийн харилцаа дэд үтсийг нь шугам сүлжээг нь татаад авто замыг нь тавьсан ийм одоо төлөвлөлт рүү бид нар шилжих гээд энэ рүү одоо үхэт яваад байгаа юм аа. За тий. Та одоо үхэт хат явж байгаа та ингэж явж байгаа хүн чинь ийм оптимистик ийм ярихаас үр аргагүй. Гэхдээ бас дахиад нэг эргэлзээний тухай асуумар. Энэ эрчим хүчээ яах юм? Метро байрна. Сая одоо энэ өвөлчин бол бидний өмнө маш олон гашуун үннийг дэлгэж харуулсан ч тий. Тэгсэн. Одоо Улаанбаатар сая төвийн эрчим хүчний систем 12 сард 12.3% эрчим хүчний хэрэглээ огцон нэмэгдсэн. Өөрөөр хэлбэл айл өрхүүд гал түлхээсээ илүүтэй цахилгаан халаагуур энэ шийдэл рүү яваад байна. Энэ нөгөө төрийн оролцоод оролцоог өөрсдөө явж байна. Бид нар энэ жил бас 20,000 айлыг дахиж нэмж цахилгаан халаагуураар халаах тендер зарлцсан явж байна. Одоо удахгүй шийдэгдэх байна. Тэгэхээр яг уу ер нь жил өмнөх жилүүдэд 8-10% эрчим хүчний хэрэглээ нэмэгдэж явсан. Энэ жил огцон 12.3-5% огцон нэмэгдсэн. Дээр нь Оросын холбооны улсаас импортлдог 350 мегаваттын бид нар шугамтай тэрнээс илүүг бид нар татаж авах ямар ч шугамын боломж байхгүй. Оросын холбооны улсад бас энэ засвар үйлчилгээ аваар маваар гарсантай холбоотойгоор
350-аас 150 хүртэл бууруулсан. Энд л дахиад хэрэглээ нэмэгдсэн. Бид энд 80 мегаваттын батарей сторежтэй байсан гэрнээ сая хязгаарлалтууд хийж бид энэ өвлийн ийд хөвтнийг давж туулж гарч байна. Тэгэхээр ирэх жил бидэрт сайн хоёр мэдээ байгаа. Төвийн эрчим хүчний системд 200 мегаватт нэмэгдэх юм. Нэг нь бөөлжүүтийн 150, дорнодын 50 мегаватт хоёр нийлээд 150. Ингээд цаана нь бид нар Оросын холбооны улсаас авж байгаа 350-аас гадна дахиад өмнөд талдаа 100 орчим мегаваттыг авах ийм тооцоог эрчим хүчний яам хийгээд гэрээ хэлцээрүүд хийгдээд явж байгаа. За бөөлжүүтийн сая төсөл дээр бид нар хотчж ажилласан. Бөөлжүүтийг хийж байгаа төслийнхэн бол энэ төсөл дээр хот хамтраач ээ. Бид нийтдээ 600 мегаваттын ийм төсөл хэрэгжүүлж байгаа. 2024 оны 10 сарын 1-нд эхний 150 орно. 2025 оны 10 сарын 1-нд дараагийн 150 орно. За ингээд дараагийнх нь 300 болохоор 2028 он гэхэд орохоор ингээд үндсэндээ дулааны 4-р станцтай дүүцгүүц шаху ийм чадлыг үйлдвэрлэх юм байлээ. За үүнээс гадна бид нар 3 сар гараад гадаад дотоодын хөрөнгө оруулагчдын дунд эрчим хүчний усны хэд хэдэн чиглэлүүдээр олон улсын ийм хөрөнгө оруулагчдын форум зохион байгуулахаар төлөвлөж байна. Үүнээс гадна бидний дулаан дээр нэг их найдын одоо ийм зардал шаардагч. Өөрөөр хэлбэл одоо зайсан хавьд дулааны нэг дэмжих станц хэрэгтэй байна. А цэцэрлэг төрөлийн орчимд дулааны нэг дэмжих станц хэрэгтэй байна. Динжийн мэгдар хэрэгтэй, Морингийн таванд хэрэгтэй, Яармөгт хэрэгтэй, Шар хаданд хэрэгтэй нэгэд ингээд ярил маш олон асуудал байна. Тэгээ энэ асуудал болгоныг бид нар нийслэлийн төсвийн хөрөнгөөр бүгдийг шийдэж чадахгүй. Ийм учраас төр хувийн хвшлийн түншлэл гадаа дотоодын хөрөнгө оруулагчтай бид нар бас тодорхой хэмжээнд хамтарч ажиллах тарифын баталгаа гаргаж өгөх гээд. Ер нь бивэл одоо миний толгой бол маш олон зүйлүүдэд зовж шаналж явна гэж тодорхой хэлээ. Тэгээ яасан их айхтар хотын гудамжуудыг хүртэл нэрлээд би одоо нэг зүгээр нэг л юм асуумаар байна л да. Энэ бүх юм шийдэхэд хот хийж чадах юм байна. Гадаад хөрөнгө оруулалтыг татаж болно. Бондын тухай хүртэл та яриад эхэлсэн. Ингээд. Гэхдээ тэгээд энэ эрчим хүчнийхээ асуудлыг, тарифын асуудлыг нөө бодлогын хэмжээнд том шийдвэр нь гарахад та оролцох уу юу? Энд дэр та ямар нэгэн эрчим хүчний яам, эрчим хүчний зохицуулах хоромоор шийдэх бах. Ер нь бол яг хөө бид нар 90 оноос хойш таны хувь хүний зах зээлийн эдийн засгт шилжиж, бүрэн шилжиж ороогүй. Бидний өнөөдрийн хөгжилд чөдөр тушаа болж байгаа хэд хэдэн суур тарифуд байгаа. Тээврийн тариф, төмөр замын тээврийн тариф өнөөдөр Улаанбаатар төмөр замын хөгжлийг 10-20 жилээр хойш татсан. За хэдэн станцууд дээр хөгжил нь бас зогсон байдалтай болсон. ТЭЦ 3, ТЭЦ 4, ТЭЦ 2. Үүн л нөгөө тарифтай холбоот. Үүнтэй уялдаад Багнуур, Шивэ овогийн нүүрсний уурхаануудаа бас татаж унагах нөхцөл байдалтай болцсон. Ингээ иннээс болоод энэ бүх тарифуудыг ингээд зах зээлийн бус чамаар хүчээр боомлж барьснаас болж тодорхой асуудлууд үүссэн гэвэл үүссэн. А энийг цаашид үе шаттай хэрэглэгчдэд зугуухан одоо тийм дарамт багтаа байдлаар шийдэх ёстой гэж боддог. Энэ чиглэлээр тэр мэрэгжлийн байгууллагууд нь шийдвэр гаргах واخа. Бид бол хот энэ дээр шийдвэр гаргах эрхгүй. А хот бол өөрөө нийтийн тээврийнхээ тарифыг одоо тодорхой хэмжээнд хөдөлгөж өөрчилж байгаа. Энэ бол хотын өөрийнх нь иргэдийн урлын эрх хэмжээний асуудал. Эрх хэмжээний асуудал учраас. Тийм. За би таны нэг хувь хүн лүү хандсан зарим нэг асуулт тавиа гэж бодоод байна л да. Таныг энэ яг энэ хотын захирагчийн албан тушаалд авч яхад тэр нэг мэдээ явж байгаа байхгүй юу? Монгол улсын ерөнхий сайд түнд зөргөттэй ажиллах байхыг сануулж тавга тэмдгээр гардуулаа гэж байгаа. Зориг гаргах шийдвэрүүдэд та гаргацсан уу? Үгүй дүнгийн жил эхэлж байгаа шүү дээ. Би хотын даргаар томилогдоод яг 3 сар болж байна. Тэгж байна. Их хурлаар 30% батлууллаа. Аа. Нийслэлийн эрхцөө орчныг одоо тодорхой болгох. Одоо энэ саяны ярьсан хот байгуулалт авцамын төвжирлийг бууруулах энэ тодорхой шийдвэрүүдийг гаргах эрхцүүн үндэслэлээ хуулиар баталгаажуулж авлаа. Өнөөдөр 30 дахь хууль маань яг их хурл дээр хилцгэсгэж шийдэж байна. Энэ нь болохоор хот гадаад бонд гаргах, за өрийн удирдлага бас өөрсдөө засгийн газрын зөвшөөрлийн хүрээнд хийх ин эрхээ авч байна. Аа ингээд цаашид бас тодорхой хуулиуд байна.
зориг төр гаргах юмнууд хөвшлийн байна уу түншлэлийн хуулийн дээр хот тодорхой эрх хэмжээ орон нутгууд ер нь авахар ийм шаардлага байна. Би урд нь нөгөө засгийн газрын гишүүний хувьд хотыг нэг холоос харж явдаг байсан бол яг өөрө хутгалдаад ирэхээр худалдаа авах хуульч хүнд юм байна. Төр хувийвчлийн түншлэлийн хуульч хүнд юм байна. Ер нь хоттой холбоотой иргэцэн орчин. Би 3 сарын дотор 30 үйл өөрчилчихэд багтал цаана тодорхой одоо шийдвэрүүд гарна. Би ягаад энэ зориг гаргах гэдэг ямиг асуугаад байна уу гэхдээ зэрэг энэ хотын газар хотын хэмжээнд байгаа энэ авилга хэл ахуй асуудал. Тэгэхээр би одоо авилга нэртэй хотхны тухайд асуугаад байна л да. Нураах юм уу? Эс нураах юм уу? Нураа. Одоо тэ хоёр нь дууссан байна шүү дээ. Тий, урт цагааныг 10 жил нураах гэж чадаагүй. Сая бид нар ямар ч хэлсэн нураачлаа. Одоо энэ иргэдээс олон санал ирж байна. Тэр хотын төвд зогсоол олддгоомаа. Газрын юм тэг төвшөнтэй газар доорох зогсоол хийгээд дээдлийн нэг ногоон байгуулсан болгоод өгөөч гэж байна. Тэгээ бид нэр ажлын 4 сарын нэгнээс эхлүүлэхээр зураг зүсвийн ажилд орцсон явж байна. За нөгөө шунхлагийн үрийн үеэр бомс эсхийг нураацсан. За одоо цагаан сарын өмнө нөгөө эс аутлетийн 2 блокийн 1 блокийн нураагаад цагаан сарын үеэр нөхдөд гүйсэн. Бид нар нөгөө агуулгах чөлөөлөх худалдаа хийж дуусгая гэдэг. Тэгээ цагаан сарын дараа эс аутлетийг тэр хороолол яах вэ? Тэгээ би харин танд дараалалаар ярьж шүү. За за. За тэгээд энэ чинь юм болгон дараалтаа шүү. Шүүх гацаачаад байгаа. Шүүх манай шийдвэрийг зарцаачаад байгаа. Тэгээд энэ шүүх хурдан шийдэж өгөөч гэж бид нар хүсэлтэй бас холбогдох байгуул өмгөөлөгч хуулийн компаниудаар дамжаад энийг хэрэг хян шийдвэрлэх ажлаа бид нар чинь хөндлөнгөөс нөлөөж болохгүй зүгээр асуудлаа шийдвүүлъя л гэдэг юм хүсэлтэд тавьчих. Хамгийн гол нь шүүхийн шийдвэр би одоо удахгүй гарчих واخ гэж бодож байна. Энэ ч одоо айгүй удаж штэ. Харин тэр компани тэгээ хөрөнгө оруулаад байгаа байхгүй тийш. Харин одоо өөрсдөө л буруу юм хийгээд байгаа штэ. Энэ чинь үерийн ус тэнд гол нь асуудал үүсгэж байгаа. Усан дотор байдсан байх гэдэг хэлсэн. Нийтээрээ нөгөө үерт одоо урсах ийм аюул байгаа учраас энэ нийтийн олон нийтийн ашиг тус сайн сайхны төлөө олон нийтийг эрсдэлд оруулахаас одоо сэргийж бид нар ийм захиргааны шийдвэр гаргахаас өр аргагүй. Тийм учраас бид нар нөгөө аква гард нь буюу бидний ярьчаад байгаа нэг авилга гэдэг хороолын дугуйтлын 2 блокийг нураах энэ шийдвэр хിവэрэ байгаа хотын. За. Шүүх зарцаачаад байна. Энэ асуудлыг шүүх удахгүй шийдчих баха. За. Би ямар ч үсэн ирээд шунхлаг нураасан уу нураасан урт цагааныг нураачлаа. Одоо эс аутлетийг нураана. Гэхдээ дандаа нураах тухай ойлголт байж болохгүй. Энийг бид нэр тогчлуулах. Дараа нь юу босох юм бэ? Тэг, тогчлуулах, голын урсцыг нэмэгдүүлэх энэ чиглэл рүү ажиллаут энэ. Урт цагаан бол тэг төвшөнтэй нэг га газар гараж дээдлэлт нь цэвэр ногоон байгуулам байхаар төлөвлөж байгаа. За нэг нийтийн бие засах газар нэг кофе мофены нэг жижигхэн юм байх бах. Тэгээ үлдсэн дээр нь хотын иргэд чөлөө цаг өнгөрүүлдэг тийм суудаг газар хийя л гэж төлөвлөж байна. За та бол хууль зүйн сайд байсан хүнийхээ хувьд бол хуулиудаа батлуулах ийм ажилтаа бол үнэхээр агц гаргаж яаж вэ? Одоо нэг л том асуудал байна. Энэ юусэн энэ авилга худалдан авалтын энэ нэг юу гэдэг юм бэ? Бүгдийн нууцд оруулдаг л байх л та. Тэгвэл энэ их хотын энэ томоохон авилгын асуудлыг та ер нь яаж шийдэх гэж харж байна? За би танд төрүүлсэн газар олголтыг 6 дүүрэг дээр бүр огц зогсооцсон. Хуулиар болоо хоригдсон. Сонгоны арган дүүрэг, Баян зүрх дүүрэг, Баянгол дүүрэг, Хаан уул, Чингэлтэй, Сүхбаатар дүүргийн засаг дарга нар энэ 1 сарын 1-ээс эхлээд газар огт олохгүй. За энэ газар гэдэг нь авилгын бас нэг хэсэг байсан. За 2 дугаарт хотын засаг дарга би өөрөө зөвхөн нэг хүн үнслээр л газар олох. Тэр нь дуудлага худалдаа. Тэ өөр юм байхгүй. За мэдээж хэрэг нөгөө төрийн байгууллагууд сургууль цэцэрлэг барих шийдвэр энэ дагуу газар олгож болно. Төр хувийвчлийн түншлэлээр эдийн засгийн хөгжлийн яамнаас батлагдсан гэрээний дагуу газар олгож болно. Хүний газрыг одоо хурааж аваад нийтийн хэрэгцээнд ашиглаад нөхөн олгор нөхцөлтөөр газар олгож болно. За дөрөвтгэн зөвхөн дуудлага худалдаа. За саяны таны ярьж байгаа тэр төрийн худалдаа авалттай холбоотой харилцаан дээр бид нэр бас тодорхой өөрчлөлтүүд гаргаж байна. Сая миний батлуусан нэг хуулиар төрийн худалдан авах жишиг баримт бичгийг одоо худалдаа хажуулдрын танхим митийн мэрэгжлийн холбоодоор бид нар хийлгэхээр болж байгаа. Өөрөөр хэлбэл энэ procurement буюу худалдаа авах ажиллагааны нэг төрөлд нь хувийн секторыг бид нар оролцуулъя гэж байгаа. Ингээд ирэхээр ямар хэрэгцээ, ямар стандартын
ямар зүйл авах гэж байгаа тэр бичиг баримтыг одоо жишээлбэл Улаанбаатар танхим та бид тэр гэрээ хийхээр одоо ажил эхэлж байгаа сая хуулиар тэр ирэхээ авцсан. За хоёрдугаар би нийслэл дээр худалдаа авалтуудыг ер нь төвлөрүүлэхийг хориг болий гэд ер нь ихэнх худалдаа авалтуудыг дүүргүүдэн тараагаад өчөж байгаа. Иргэшилжүүлээд. За дүүргүүд дээр би нэг л зүйл ярьсан. Энэ бүх худалдаа авалт нээлттэй явагдана. За шинэ авлигын хуулиар 20 жилийн хорих ялтаа болцсон шүү гэдгийг л би энэ холбогдох албан тушаалтнаас маш тодорхойлж байна. За барилгын тусгай зөвшөөрөл олгохтой холбоотой харилцааг онлайнаар одоо аль үе шатанда явж байгаа нь хэрэглэгчдэд мэн ойлгомжтой байдлаар шилжүүлж байгаа. Тэгээд нөхдүүдтэй би бол одоо өдөр тутамдаа л хилд сануулж байгаа. Би ямар өөрөө дурын бариа зогсох биш. Гэхдээ энэ хууль хяналтын байгууллагууд энэ чиглэл дээр илүү их ажиллаж байгаа. Тэгээ ер нь бол цаашид энэ авлигын гимтэргийн гаралтыг эцлэн шийдэх юм бол бүх юм нээлттэй ил тод байх хэрэгтэй. Сая бид нар автобусыг 600 автобусыг нээлттэй тендер зарлаад зохион байгуулаад одоо ингээд оруулаад ирчихсэн шүү дээ. Болж байгаа үсттэй. Тэгэхээр цаашид бүх зүйл ил тод нээлттэй байх энэ зарчим руу л явчих. На чи бүх хүмүүсийг төсөж байгаа юм л да тийм ээ. Нэвтрүүлгийн маань цаг ер нь дуусах гэдэг юм л да. Тэгэхээр эхэндээ хэлсэн 40 минут бүх зүйлийг ярьж амжихгүй гэж. Тэгэхээр мэдээлэл ил тод байх тусмаа олон асуултуудад та ингээд өөрөө хариулт өгөөд ингээд бүх юм руу ороод ах. Одоо та бас ярилцсан дээр хэлсэн би нэг юм ингээд бүх юм руугаа би өөрөө ороод ах юмаа гэдэг. Тэгэхээр хөрөлцөхгүй олон асуудал байгаа. Тэгээд би нэг яг энэ хоттой холбоотой асуулт тавьчаад дараа нь төгсгөлийн асуултыг тавья болох уу? Бид нар одоо ер нь баруун талдаа хүрдтэй хотод амьдрах юм уу? Эсвэл анханасаа явсан зүүн талдаа хүрдтэй хотод амьдрах юм уу? 2012 онд Батуур асанал асуулга явуулаад тэр явсангүй. Тэгээд тэрнээс хойш одоо ингээд зогсолтгүй тэр машаа орж ирсээр хүмүүс унсаар. Тэгээд сүүлдээ одоо эн чинь нэг том улс төрчдийн нөлөөтэй улс төрчдийн бизнес юм гэлээ гэдэг хүртэл яриа орж ирээдсэн шүү дээ. Тэгэл зогсож чаддгүй юм шиг юм. Бид нар одоо нэг тийм талхмаасны тухай ярьж байгаа юм шиг ярьдаг болчихлоо доо. Сая хуулиар бид нар автомашины дугаар олголтыг хязгаарлах хэрэгтэй. Нийслэл авцсан. Тэгэхээр дахиж олохгүй байхгүй юу? Зүү хүрт баруун хүрттэй дөө. Алинд нь ч олохгүй. Аа яах вэ гэвэл та шинэ машин авъя гэвэл хин нэг хүний Улаанбаатарын хуучин дугаартай машиныг аваад дугаарыг аваад өөр төр зүгэд машиныг хөдөө орон нутгаар руу зарна эсвэл машиныг устгуулна. Тэгэхээр шинэ хуучин машины ийм харьцаа одоо шинэ машин ийм хуучин машин ийм их байгаа бол бидний энэ хууль хэрэгжиж эхлэхээр шинэ машин ийм жишг вэ нү? Ямар? Ингиж машина цөөлж ингиж одоо Бээжинд ийм жишг байдгийг бол би дугаар олголт бүх том хотууд тийм л болсон шүү дээ. Сингаа энтер чинь 100 мянган амрикт доллар үжилсэн шүү дээ. Нэг машины дугаар авахаар. Тэгэхээр бид нар одоо байгаа автомашинтай хүмүүсийн хооронд нь бие биенээ машина дугаартай наймаалцдаг ийм зах зээлийг л бий болгох гэж зорж байгаа байхгүй. Тэгвэл хүн буруу өрөөлтэй машин гаднаас орж ирэх нь үндсэндээ ингээд зогсонгүй байдлаар байна. А тэгэд дандаа шинэ машинуудыг импортоор оруулж ирнэ. Шинэ машинууд хуучин машинуудынхаа номерыг зүгээд хуучин машинууд нь одоо жагсаалаас гардыг юм уу хөдөө орон нутгаар руу зарагддаг юм уу ийм байдлаар л явна. Тэг эртэд нэг хөдөөний хүмүүс надад айгүй уурлж ийлээ. Та нар яах юм хууль гаргас бид нар тэгээ ямар хогийн сав юм уу гэд. Тэгэхээр ер нь нийтээрэл ер нь энэ жишг рүү явах хэвээр. А тэрүүгээрээ шийдчихэ гэж бодож байна. За ойлгов. Хууль нь гарчлаа. Дөрөвд өдөр иргэдийн хурлаараа бид нар дээд хязгаараа батлуулчихъя. За ингээд энээс хойш change-ууд минь бид нар тодорхой хугацаа тавьж байгаа. Буруу өрөөлтэй машин ер нь импорт Улаанбаатар руу ингээд маш хүнд зогсон байдалд орж байгаа шүү. Яагаад гэвэл бид нар Улаанбаатар хотын автосамын даац үнэхээр одоо багтаж хинхэ боллоо. Энийг маш олон жил ярьсан. Би тэгээ сая одоо нэгэн гишүүдэд ойлгуулж таниулах ийм арга хэмжээ авч байгаа тул хойл одоо батлуулсан. За ер нь төгсгөлийн ганцхан асуулт. Ер нь гэхдээ та энэ талаар мэдээлэл ярилцлахуу дахиад олон сэдвэр олон хэвлэл мэдээлэл хэрэгсээр явах гэж бодож байна. Та одоо ингээд 3 сарын өмнө хуулийн тогтолцоо эрх зүйн орчны тухай ярьж гол хууль зүйн сайдынхаа ажлыг хийжсэн. Одоо ингээд таны үгсийн санд чинь ерөөсөө маш их олон үгээр байжаад аж ахуй ажилтан болсон. Та ягаад энийг ингэж
аль нь танд илүү ингээд жинлүүрийн тав дээр тавих юм бол илүү одоо эрч хүчтэй адреналин ялгаруулж ажил хийж урам зоригтой байхад аль нь илүү вэ? Би хууль зүйн дотоод хэргийн сайд дээр 3 жил нэг 4-5 сар ажилласан. Хууль зүйн дотоод хэргийн яам нэг 13-4 агентлагтай 26 мянган орчим албаагчтай. Одоо хилээс ахуулаад хилийн доторх тэг журам сахиулах бүхэл хүчний байгууллагууд байдаг. Нөгөө нэг чиг үүрэг нь хуулийн засгийн газрын хуулийн бодлогыг тодорхойлдог ийм юм байсан. Би энэ 3 жил 4 сарын хугацаанд бол одоо өөртөө байгаа бүхэл боломжоо шавхаж ажиллахыг хичээж ажилласан. Энэ салбарын хамт олонтой зүг эргэцэн олон шинжилгээүүдийг хийж чадсан. Цахимын багцлуудыг ч бид нар батлуулж өнөөдөр бүх юм нээлттэй болж байгаа шүү дээ. Нийтийн мэдээллийн хууль энэ бүх багцлуудыг би бас яамны хамт олонтой батлуулж Монгол улс цахим шилжилт рүү урагшлах алхмыг хийцгээсэн. И визтэйж болгож өгсөн, и паспорттайж болгосон, и гейттэйж болгосон. Бүр муухай ирвэл цахим буговчигч одоо ял эдлүүлэх тогтолцоонд оруулсан. За ингээ бид нар нэг 45-6 хууль одоо хууль батлуулсан байлээ. 40 гаруй хууль боловсруулад энхүү эр сайдад би хүлээл гэж өгсөн. За манай салбар ерөнхийдөө цахим шилжилт рүү ер нь их манлайлж ажилласан. За бүх ажил их гоё. Одоо би ч өөрөө бас нөгөө ажил руу явж орчдөг. Адреналина ялгаруулж ажиллахыг хичээдэг. Гаднаас Бадамжуна ахыгаач очиж бид нар одоо шуу ажиллагааны үрээнд авчирлаа. Тэгэхээр энэ ажил болгон өөр өөрийн гэсэн онцлогтой. А хотын засаг даргын ажил бол бүрч илүү их одоо олон чиглэлтэй юм байна. Би одоо зүгээр тэр ажиллаас энэ ажил илүү ачаалттай гэж ярил хүмүүс сүүмжлэх бах энэ мө одоо ус үзээгүй хормоогоо шуулаа гэдэг. Тэр нь хотын их хотын ажил амьдрал сая 700 мянган иргэний одоо энэ хотын ажил гэдэг нь дундардаг юм байна. Дуустдаг юм байна. Тэгээд л өглөө харын бүрүүгээр эхлээд л орооны харын бүрүү хүртэл өдөр болгон л ажил төлөвлөлтүүд хийгдэл явж байна. Би гэхдээ энэ жилийн бидний 3 том төлөвлөж байгаа ажлын нэг нь энэ метроны ажлыг эхлүүлэх. Хоёрт нь энэ жил нэг 20 мянган айлын орон сууцны ижүүрийн стандарт оруулахыг бид нар хоёр дэд төв дээр хий гэж байгаа. За тэгээд Улаанбаатар хотын энэ дэд төвүүдийг хийч чадсанаар төгсрөл нэг 30-40% буурах. А нөгөө талд агарын бохирдлыг бас нэг 50-60% та буулгах ийм ажил байгаа. За богино хугацаанд бид нар бас агарын бохирдлыг бууруулахгүй бол бидний энэ цуснд хар тоглогны хэмжээ маш их өндөр байгаа гэдэг юм судалгаа байлаа. Тэр ийм ажлууд руу хамцуу шамлаад орцсон явж байгаа л гэдгээ товчхондоо хотынхондоо нийт телевиз үзэгчдэд хэлье. За таны яриа бол цаашид зөндөө олон яриа өрнөн зөндөө асуудлууд дээр бас энэ нийсчүүдийн санд бодлыг авна. Бүх шийдвэр таалагдахгүй байна. Тэгвэл энэний төлөө ажиллаж байгаа гэдгээ хэллээд дахиад яриа үргэлжлэнэ гэж байгаа юм шиг төсөвчлөө гэж бодлоо. Ингээд танд амжилт хүсье. Баярлалаа. Улс төрчөөсөө хувьд асуулт тавьсангүй сонголт өгөхөд ирэхээр ялцсах байхаа гэж үтэн. За баярлалаа. За. Цаг үйлдэл бол нэвтрүүлгээр өндөрлж байна. Анхаарал нь үнц үзэгчтэй баярлалаа байна.